Дэлсүүлэнд чинь салхи эргэдэг болохоор адуу чи тэнгэрийн амьтан юм билээ. Дэргэдэн налаа зогсоход түшигтэй байдаг болохоор адуу чи анд юм билээ. Улмаас хурдан хөлгийн давхианд ургын үзүүр цалхин нисгэрнэ. Уулын уугийн өвсөн сүгсраад дөрвөн тавг шүрэг.